Хөдөөжихөн үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх, бүтээмж урашгийг сайжруулах зорилготой шинэ хөдөө төсөлөө хөвсгөл аймагт хэрэгжиж эхэллээ. Төслийн хүрээнд улсын төсвийн 500 сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар малчтын үхэр сүргийн үйлдвэр хугацааг сайжруулж, орон нутгад цөм сүргийн үржлийн ажихуйг байгуулах юм. Улсын хурлын гишүүний санаачилсан шинэ хөдөө хөвсгөл дэд хөтөлбөрийн хүрээнд шилмэл үйлдвэрийн нийт 234 толгой үхрийг намрын дунд сарын шиний 8-ны бэлэгт сан өдөр хөвсгөл аймгийн хүнсхэд аж ахуйн газруудан малчтад хүлээлгэн өглөө. Аймгийн хүнсхэд аж ахуйн газрын дэргэд байгуулагдах цөм сүргийн үржлийн аж ахуйд сэлэнг үйлдвэрийн 80 тугалтай үнэ, цэвэр Грэфорд үйлдвэрийн 4 хэлтүүлэгч бухыг тус тус өгч цөм сүргийн үржлийн аж ахуйн суурийг тавиад байна. За их хурлын гишүүд дотор бас энэ шинэ хөдөө лобби бүлгэж байгуулсан. Тэгээд энэ лобби бүлэгт одоо би бас ажиллаж байна. Тэгээд энэ хөсгөл шинэ хөдөө төслийг одоо инжилээс эхлээд нэлээд өргөжүүлж байгаа. Өмнө нь бол бид нар энэ зүйлээр бас одоо тодорхой ажлуудыг хийжсэн боловч инжилээс нэлээд өргөжүүлж байгаа. Тэр дотор аймгийнхаа цөм сүргийг бас бий болгоё гэсэн юм зорилго тавиад Сарайлан суманд цөм сүргээ байгуулж байна. За ингээд цаашид бол энд тоог нэмэгдүүлээд өсгөж өрчүүлээд ийм үржлийн одоо бохнуудыг бол бусад суманд одоо тараах юм зорилготой юм. Цаашид авч явах гэдэг бол маш том хариуцлага байна. А тэр зүуднээсээ бид нар сая энэ оны төсвийн татгалаараа яг одоо энэ цөм сүрэг дээр зориулж одоо цөм сүргийн малчтын одоо цалин тийм ээ бусад одоо им тариа тижэл үүс тижэл гэдэг энэ бүгдэн дээр нь бид нар сая одоо төсвийн татгалаар мөнгө батлсан байна. Мөн Хөвсгөл аймгийн зүүн бүсийн тариалан чандман өндөр их уул цагаан үүр Эрдэн булхан сумдын малчтад Монгол оронд шалгарсан сэлэнг үйлдвэрийн 50 бух махны чиглэлийн Грэфорд үйлдвэрийн F1 буюу 1-р үеийн эрлиц 20 хээлтүүлэгч маллыг түрээсээр эзэмших нөхцөлтэйгээр өгч байна. Эдгээр малыг халдвар хамгааллын дэглэмийг барьж эрүүл бүсэд 14 хоногийн хугацаанд бэлчээрлүүлж вакцинд хамруулжээ. Миний бодож байгаагаар бол нэг малчин хүн ер нь 3 жил байгуулалт ер нь их боломжийн байдаг. Бухыг одоо эн чинь одоо бяруун бух юм байлээ л дээ. Тэгээ бяруундаа бол хэлтгэнд орохгүй юм чинь шүдлэн хязаалан гээд эрэхтэй зэрэг бол одоо авсан жилтэг 3 жил болдог. А тэгээд ингэ эрчимдсэн ингээд хагас тийжэлтэй болгоод эрэхтэй зэрэг бол өсөлт нь бол хамаагүй өөр байдаг юм биэл. Би өөр одоо нэг суур малгайтай тийм өнгөртэй байдаг болох нь энийн дээр үл ерөөсө санаа зовхгүй. Тэгээд одоо ямар ч байсан үгүй наамдаж нэг 2 жил болоод дараагийнхаа хүнд өхөх байх гэж бодчих. Хөвсгөл аймаг 5.5 сая толгой малтай. Малын тоо их байгаа ч иргэдийн амжиргааны төвшин төдийлөн дээшлэхгүй байгаа нь нэг малаас авах ашиг шим тааруу байгаагийн илрэл гэж үзэж байна. Шинэ хөдөө төслийн хүрээнд нийлүүлж байгаа Грэфорд сэлэнг үйлдвэрийн нас бий гүйцсэн үхрүүд махны гарцын хувьд энгийн Монгол үхрээс 100-аас 150 кг-аар илүү байх боломжтой юм а. Малын гаралтай түүхийд үтээгдэхүүнийг